Хуучин сургуулийн хонхны дуу хонгор дурсамжийг сэрээдэг билээ. Хуудас эргүүлсэн 20 жил хүний насны нэгэн дурсамж билээ. Сувдаа, Гоогоо, Мөнөө, Энхчимэг сурагч насны зүрхэнд чимэнсэн нэрс. Баяржаргал Батцэрэн Азаа Бачжаа бахархлын хуудаснаа тодоор бичигдсэн сэтгэл. Эги, Шумуул, Бобоо, Шүүри эгшиглэн дуулах ангийн сүлд дуутай. Цацаа Цогоо Цэги Болдоо цэцэг шиг найзуудтайгаан уулзах үдэш. Энхцэцэг Ампер, Цомоо Жима эрх дураараа ч дурсамж дагуулсан бид. Заяа Болорцэцэг Алтансүвд Сайнзаяа зүүд мэт он жилсийг цугтаа сөхнөө. Очроо Тунгаа Гаригаа Дэги озогцлборын ханан дахь нэрс. Болор Эрдэнэ гооны ариун санаа бодолд үлдсэн ангийнхан минь. Ангийн дурсамж сүлд дуу чихэнд эгшиглэж анги хамт олноо сэтгэлдээ тээж ирнэ. Ажил амьдралын замаа дурсаж ая дуу хөгжилтөө дулаахан уулзалт болно. Эрхэм таныг 2025 оны 6 дугаар сарын 28-ны өдөр 12 цагт Од цогцолбор сургуулийн гадна талбайд урьж байна.